Пиано давлгаа дууны укулеле хичээлийг үзүүлье. Энэ дуунд ердөө 3 аккорд ашиглаж байгаа. За, эхнийх нь ля бемоль буюу соль диез гэдэг аккорд байгаа. Алигүйгээр нь ч нэрлэж болно. За, 3 дугаар ладан дээр бүтэн хуруугаа тавиад тэгээд ингэж барих ийм аккорд байна. А хуруугаа бүтэн ингэж тавихгүйгээр тэгэхдээ тэргүй дөрөвдүгээр утсан дээр хуруу тавьж байгаа учраас 3 дугаар лад хүртэл ингэж тавьж болно. Адилхан. За, яагаад энэ хувилбарыг санал болгоод байна гэхээр дараагийн аккорд нь соль мажор байгаа. Соль мажор бол энэ хуруугаа аваад яг энийгээ 2 дугаар лад руу шилжүүлчих юм бол соль мажор болно. Ингэж барьдаг бид нар ерөнхийдөө. Тэгэхдээ энэ гурван аккордыг байн байн ингэж солих учраас ингэж шилжүүлэхээс илүү ерөнхийдөө энийгээ шууд ингэж шилжүүлчихвэл амар гэсэн үг. За, гурав дахь аккорд нь до минорын аккорд байгаа. 3 дугаар ладны доод талын 3 утсыг дарна. Ерөнхийдөө ингээд гурван хуруугаар дарж болно гэсэн үг. Тэгэхдээ хэрвээ чадчих юм бол ингээ барьчвал шилжилтүүд илүү амар болно гэсэн үг. Ля бемоль, соль мажор, до минор. Тэгэхгүй гэвэл ингэчээд соль мажор бариад ийм шилжилтүүд хийх болчхоод байна гэсэн үг, те. За, тэгээд аль болж байгаагаар нь хийгээрэй. За, эхлээд ашиглах зохиолтой харцгаая. Доошоо, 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 дээшээ. Тоонд үзүүлбэл 1 и 2 и 3 и 4 и. За, тэгээд энийг жоохон хурдан хийнэ. 1 2 3 4 и 1 и 2 и 3 и 4 и. За, иймэрхүү маягтай гэсэн үг. За, хоёр дахь цохилтоо харцгаая. Доошоо, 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 дээшээ, дээшээ, доошоо, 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 дээшээ. За, тоонд үзүүлэх юм бол 1 и 2 и 3 и 4 и и. 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. Ийм цохилт болж байна гэсэн үг. За, одоо энэ гурван аккордоо ерөөсөө тойруулаад яваад байна. Ингэхдээ ля бемоль дээрээ барьлаа. Эхнийхээ цохилтыг нэг удаа хийнэ. За, эндээсээ соль мажор руугаа шилжлээ. Эхнийхээ цохилтыг дахиад нэг удаа хийнэ. За, одоо до минороо бариад хоёр дахь цохилтоо нэг бүтэн хийнэ. За, тэгэхээр нийлээд ингэж сонсогдох гээд байна. За, тэгэхээр дууны эхнээс дуусан дуустал ерөөсөө энэ гурван аккордыг ингээд л тойруулаад тоглоод байна гэсэн үг. За, хэдүүлээ жишээ болгоод дуулаад үзье. Зүйлийн цаанаас зүглээд ирсэн борооны дусал. За, гэх мэтчлэн явж болно. За, энэ маань ингээд хоёр цохилт сольж хийхээр жоохон эвгүй санагдаад байх юм бол хоёр дахь цохилтоороо дандаа тоглочихож болно. Ингэхдээ мэдээж цохилтоо эхний хоёр аккорд дээр хуваана. Хуваахдаа ля бемоль дээрээ эхний доошоо гурван цохилт буюу 1 и 2 гэдгээ хийчээд тэгээ соль мажороо барьлаа. Хоёрын арын и-гээс эхлээд үргэлжлүүлээд цохино. И 3 и 4 и и. Тэгэхээр 1 и 2 и 3 и 4 и. Тэгээ энэ дээрээ бүтэн 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. Ийм болно гэсэн үг. За, хэдүүлээ дахиад жоохон хэсгээс нь дуулаад үзье. Би хөл болоод чан дээрээ нүүчич маа. Хэрвээ чи гүртэй бол чам дээрээ дүүлжичмаар. Аккордоо тайруулаа явчих нь байна. Ойлгомжгүй зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичээд асуугаарай. Бас манай суваг жаахан ч гэсэн хэрэг болдог бол subscribe гэсэн товчин дээр дарахаа мартваа. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.